Та мэсэн захирамжтай холбогдоод таахгүй хэвлэм агуулж байна. Өнгөрсөн пүрэв гарагт нийслэлийн Баянзүрх дүүргийн засаг даргаыг томилсон захирамж гаргасантай холбоотой үйл явдлаар өнгөрсөн баасан гараг болгон ням гаргуудад өрнсөн үйл явдлууд энэний талаарх өнөөдрийг гарсан шүүхийн шийдвэртэй холбоотой асуудлаар би давчхан тайлбар хийж бодож байна. Өнгөрсөн 10 сард болсон нийслэлийн аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн өршөлтийн хурлын сонгуулийн үр дүнгээр манай дүүргүүдийн иргэдийн өршөлтийн хурл байгуулагдсан засаг даргад хамтдсан байгаа. Би нийслэлийн 8 дүүрт болсон иргэдийн өршөлтийн хурлын сонгуулийн үр дүнг хүлээн зөвшөөрч 8 дүүрийн засаг даргад батламжсан байгаа. Энэ 8 дүүрийн засаг даргад тоо бол 6 дүүрг нь бол Монгол Ардын намаас нам олонх болж Монгол Ардын намаас нэгдэвсэн засаг дарга томилогдсон. За 2 дүүргт нь бол Ардсан намаас нэгдэвсэн Ардсан нам олонх болсон дүүрэн засаг дарга томилогдсон байж байгаа. За нийслэлийн Баянзүрх дүүргүүдээр бол сонгуулийн маргаан гарсан. Нийслэлийн Баянзүрх дүүргийн сонгуулийн тойргийн 41 тойрогтой энийн 35 дээр нь бол сонгуулийн одоо үр дүн амар нэг маргаангүй явагдаж 35 төлөөлөгчийн эрхийг бол сонгуулийн ороо баталгаажуулж иргэдийн төлөөлөгч тоолд өргөн барьсан байна. За энэ асуудлаар бол сонгуульд оролцсон намуудын орн маргаан гарч шүүхийн шийдвэр явагдсан байгаа. За энэ шүүхийн шийдвэр эцлэн гарах хүртэлх 5 сарын хугацаанд бол би нийслэлийн сэдраар бол хүлээстэй хандсан. За ямар нэгэн байдлаар дүүргийн сонгуулийн хороо дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй бол өөрсдийн асуудлаа шийдэх ёстой гэсэн байдлаар 5 сар хүлээстэй хандсан. За сая 2 сарын 23-ны өдөр бол дүүргийн сонгуулийн тойргийн хороо бол шийдвэрээ гаргасан. Тэр шийдвэрээр нийслэлийн Баянзүрх дүүргийн 6 тойрог дээр дахин сонгууль явуулах нь зүйтэй юм аа. Одоогоор бол нийслэлийн Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 35 төлөөлөгч нь одоо бүрэн эрхээж үзүүлээд олонх болсон гэсэн шийдвэр гаргасан. За энэ шийдвэрийг үндэслээд би захимжаа гаргаж олонх нь оролцсон хуралдааны олонхын шийдвэрээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын аль бие ёсоор баталгаажуулж ирсэн бат хамгалаг засаг даргаа захимжлах шийдвэр гаргасан. За энэ шийдвэрээ бол би пүрэв гарагийн ороо бол Баянзүрх дүүргээр аваад сонсгосон. За тэр үед бол Баянзүрх дүүргийн засаг дарга орлогч нар байгаагүй. За Баянзүрх дүүргийн таван газрын дарга манай холбоот хажуу суулцах хүсэл бол очиж танилцуулсан байгаа. За байгаагүй учраас бид нар баасан гарагийн өглөө бол дахиж очиж ин шийдвэр танилцуулах ингээд томилсон. За энэ шийдвэрийг бол манай Баянзүрх дүүргийн маань дүүргээс иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсон Ардсан намын гишүүд эсэргүүцсэн ийм шийдвэр гаргасан байна. За би бол шийдвэрээ гаргахдаа хууль зүйн үндэслэлтэй бол гаргасан. Би энэ хууль зүйн үндэслэлээр бол хаана ч одоо хамгаалахад бэлэн байгаа. За өнөөдөр үүсэх нөхцөл байдал бол сая захиргаа нийслэлийн захиргааны хэргийн анхан шатнаас шүүхээс надад мэдэгдчихвэн. Таны Баянзүрх дүүргийн засаг даргаыг томилсон хоёр шийдвэрийн үйлчлэлийг бол төдгөлзүүлж байна гэсэн шийдвэрийг надад өнөө өглөө ирүүлсэн байна. Тэр би бол шийдвэрээ хууль үндэс гаргасан. За би бол хууль дээдлэх зарчмыг дээдэлдэг ийм хүн. Би парламентын гишүүн байсан. Өөрөөр хэл хууль баталдаг учраас би хуулийг бол дээдлж ажиллах ёстой гэж үздэг. А би өөрийнхөө гаргасан шийдвэрт бол өөрөө шийдвэрийн талд байна. Гэтэ шүүх миний шийдвэрийг төдгөлзүүлсэн учраас өнөөдөрс миний захирамж бол төдгөлцөж байгаа юм байна. Гэхдээ би Монгол улсын шүүхийн өмнө өөрийнхөө гаргасан шийдвэрээ нотлох болно гэдгийг би өнөөдөр хэвлэл болоороо баталж хэлж байна. За шүүх тодорхой асуудлыг тодорхой хугацаанд шийдвэрлээд тэр нь үед нь бол би очиж шүүхийн өмнө өөрийнхөө шийдвэрийн хууль зүйн үндэслэлийг баталж болно гэж байна.